Боловсролын ерөнхий хууль болон одоо дээд боловсролын хуулиудыг бас ажлын хэсэг ажиллаж нэлээдгүй удаан хилцэж бас баталж байгаа шиг байна. Тэгээд би бол зарчмын хувьд дэмжиж байгаа. Тэгээд за их хурлын чуулганы дэгийн хуулийн 14-10 дээр гишүүн хилцэж байгаа асуудалтай шууд холбоотой үйл ажиллагааны үр дүнд өөрөө болон гэр бүлийн гишүүд нь орлого олж байгаа. Эсвэл бусад хэлбэрээр ашиг сонирхлын зөрчилтөө тул энэ тухай хуралдаан дарагч үржилэн мэдгийч санал хураалтанд оролцохгүй байх гэсэн хуулийн зохицуулалттай. Тэгээ 1994 оноос хойш миний аав бол энэ дээд боловсролын салбарт хувийн сургууль байгуулж өнөөдрийн хүртэл бас үр бүтээлтэй ажиллаж байгаа. Тэр энэ сургуулийг төгссөн бас 30 гаруй мянган төгсөгчд байна. Дээрээс нь 10 онд би бас Royal Олон улсын их сургуулийг байгуулсан. Их Британий магадлалын итгэмжих зөвлөлийн бас удирдах зөвлөлд ажилладаг. Тийм учраас энэ дээд боловсролын хууль дээр бас би ашиг сонирхлын зөрчилтөө байгаа тул энэ тухай одоо их хурлын дэд дарга танд мэдэгдэж санал хураалтанд бас оролцохгүй гэдгийг илэрхийлье.